Ер нь гаднаас ажиллах хүч авж яана гэдэг бол Монгол залуучуудын ажиллах амьдрах энэ боломж бас хомсолж яана гэсэн үг шүү дээ. Хомсолж яана гэсэн үг. Тэгээ одоо жилд нэг тэр гаднаас ажиллах хүчний ажил уусны төлбөр гээд хөдөлмөр эрхлэлд дэмжигсэн гээд 20-30 тэрбум энэ том мөнгө шүү. 20-30 тэрбум төгрөг. Тэгээ энэ мөнгө ингээд нэг юм мэсүүтийн оюутнуудын цалин болоод явчмаар байх юм. Ингэж болохгүй шүү дээ. Хамгийн гол нь энэ мөнгө нөгөө нэг жил бүхэн энэ гаднаас орж ирж байгаа 10 мянган гадаадын хүмүүсийн ажлын байрыг орлох энэ залуучуудыг л мэдлэг чадвартай болох энд л зориулах хэрэгтэй мөнгө байхгүй. Бид нар бисүүтийн оюутнуудын мөнгийг гадны орж ирсэн ажилчдын төлбөрөөр ингэж юрээс авч болохгүй. Одоо өнөөдөр ингээд бид нар харалт ямар өрөвдөлтэй байна. Вьетнамуудад авч засвараа алдсан. Хятадуудад барилга замаа алдсан. Солонгосуудад жижиг ресторануудаа алдсан. Индонезид, Филиппинуудад бид нар ингээд үйлчлэгээний салбараа алдсан ингээд сууж штт. Энэ чинь Монгол залуучууд цаана ажил хөдлөмөр эрхлэх гэж байгаа яг хүсэж байгаа 70-80 мянган ажил хайж байгаа энэ залуучууд өнөөдөр байгаад штт судлаагаар. Энэ статистик үний юм бол. За явын чимэг даргын хэлсэн одоо ингээд энэ байнгын орон дээр хилцүүлэг хийхээр ажил олгогчнороос чинь 33 мянган хүн нарийн мэрэгчтэй ажилтнууд авъя гэсэн захиалга байна гэдэг штт. Энтэй уялдаж одоо энэ төрийн бодлого явах хэвээр биш үү? Ингээд хууль гарах хэвээр биш үү? Нэгд. За хоёр долоод энэ гадаадд ажиллаж байгаа энэ хүмүүсөө бид нар аль болохын гадаадд ажиллахыг одоо ингээд дэмжинч гэж ямар юм байх вэ? Аргаал орсон хүний ажил штт. Жаргал хөөгөөгүй. Амьдрал дээр амьдрал хөөгөөл явж байгаа нэг хэдүүлсэд байгаа. Хойд эцгийн гар харсан шовдор хөөгтөж гэл хэдүүлсэд байж штт. Очоод хамгийн хортой нөхцөлд хамгийн бага цалинтай очиж ажилладаг. Сонголтгүй болоод хөрхийг ингээд гадагшаа улсуудыг зорж байгаа штт. Тэгэхээр тэр энэ хуулийг үнэхээр батлагдаж гараад тэр мэдээллийн нэгдсэн тогтолцоонд бий болоод одоо ингээд Монгол иргэн бид нар чинь малаа тоолчдаг хүмүүс хүнээ тоолчдаг ус болчиход байна шүү. Гадаадад өнөөдөр ажиллаж байгаа иргэдийнхээ тоог яг үнэн мөнгөөр нь хэлж чадахгүй ойролцоогоор 120 мянга байна гэж хэлж байгаа бол энэ Монгол төрийн гутамшиг шүү. Гутамшиг шүү. Нэг Монгол хүний аж амьдрал нэг хүний Монгол хүний эрүүл мэнд амьнас гэдэг чинь үнцэнтэй юм байгаа. Тэр энэ асуудлыг зайлшгүй зохицуулж тэр өнөөдрийн судалгаанаас харахад тэр нийгмийн даатгалын шимтгэлтэй хамрагдаж чадахгүй байгаа. Эрүүл мэндийн даатгалын шимтгэлтэй хамрагдаж чадахгүй байгаа. Ажиллаж байгаа гадаад ажиллаж байгаа 3 хүний 2 нь өнөөдөр ингээд энэ эрүүл мэндийн үйлчилгээ нийгмийн даатгалынхаа шимтгэлийн тогтцоонд хамрагдаж чадахгүй гэдэг нь бодит судалгаанууд байгаа шүү дээ. Тэр энэ асуудлаас тодорхой энэ хууль дээр зохицуултууд хийх хэрэгтэй.